Биш. Архи өндөртэй биш лээ залуусаа. Санигдвал яг удлаа шаагаад. Сайн байцгаана уу? TB Top-ын prank эхэлж байна. За, бидэд бол ойрд ерөөсөө prank хийгээгүй байгаа. Аймар гоё prank-ны санаа орж ирээд тэрийгэ хийхээр боллоо. Энэ бол манай дээр өнөөдөр шинээр нэг артист залуу орж ирж байгаа. За, тэр артист залуу шинэ ажилтангаа бид нар бүгдээрээ орж ирэнгүүт нь prank-лах гэж байгаа. Ажлаас халж prank-лна. Шууд орж ирэнгүүт нь халчихна. За, ингээд юу болохыг бүгдээрээ хамтдаа үзэцгээе. TB Top prank. Юм өөдхий. За, манайхан ажил одоо өнгөрсөн, одоо жоохон ганц жоохон болгоод бол жоохон. Наа чи энэ Yeah. За, өмнөөс нь хамт олон ширээний нэг зааж байгаа шүү. Юу мөрөө. Яаж олж байна? Дандаа хүмүүс миний өрөөнд ууж гэж юу байсан гэж. Юу авах вэ? 40 дараа л одоо юу авах юм гэж за. Юм авмаар байвал би аваад өгье. Яг гэхдээ би яг юу авах юм мэдэхгүй байна. Зүгээр ээ, зүгээр. Явандаа мэднэ хэдүүлээ. Би жанхандаа юу авах юм мэдэхгүй байсан. Тэгээд юм болсон доо. Meanwhile. За, одоо үнэн хийхгүй оноо манаас хийж байна камера. 네, 바로 가. 바로 12 seconds later. Тэр чи хүний кас яагаад яахгүй. Жууна жууна гэж гарсан. Жууна гэж жууна гэж. Энэний За, юу ч бүгд чамтай адилхан гэж ширээний уулзаж ирсэн байна. Аа чи 3 4 өдөр үргэлжлэх юм уу? Нэг судлаа юм ярьсангүй. Ер нь шууд төгсөөл ажилд орж байгаа жоохон туршлагагүй тусалж дэмжээрэй. Бус байх юм. Йоо, тэндээ тэнд орсон гэдэг байгаа юм уу? Аа, тэндээ шууд орсон гэдэг байгаа юм уу? За, ирсэн үү? Яг ирсэн. Би тэнд суу. Oh shit. Юу? Чи үзэн. Одоо чуу. Санитар, санитар. Одоо бүгд хүн чинь. Юу нэртэй гэх юм? Миний үнэрлэж байгаа нь зөв үү, буруу юу? Худлаа үү? Санитар нааж Санитар. Архи өндөртэй биш лээ залуусаа. Санигдвал яг удлаа. Санитар, санитар чи цэцэн Зүгээр баг шинээр ирсэн залуу ганц юм очиж ирээд тойрсон. Яасан? Шинээр ирсэн тасар нэг ганц юм. Хэн? Тасар уу? Яасан гэнэ? Шинээр ирсэн ширээг нь угаасан. Юу ширээ угаах юм бэ? Юу дураараа юу яриад байгаа юм одоо? Хийхээ усаа. Би баг утас бараг. Тасраа тайлбар байна уу? Тэг юу болж байгаа? Ажилд орсон анхны өдрөө шууд архигаар өгöd ирдэг юм уу? Биш, надад нэг тайлбар хэлээч тасраа. Ямар гайхалтай юу болоод байгаа юм бэ? Аа? Чиний ажиллаж анхны өдөр үстэй. Тэг би одоо наашаа чиний гэрээ мэрээг авчруулаад өнөөдөр чамтай ингээд нэг хамтарч ажиллах гээд эхнээс нь ингэж яхад анхны өдрөөс шууд архидаар суугаад эхэлдэг ямар учиртай. Хар өглөөгүү. Тэгээ нэг дэх өдрийн өглөө. Чи уусан юм уу? Аа? Үгүй. Өөр хэн уусан бэ энд? Хамт явах уу одоо? Аа? Оо, Тэгж юм нэг юм авчраад байж байгаа задлаа. Чи би ирээгүй бол та нартай бүгд уух юм биш үү одоо угаасаа. Тэгээ наа чи ирэхгүй заяа. Наа наадах буцаа. Тэгээ энэ хэнийхийг ганаагийнхыг бас аваад ир. Чи ямар компанид орж ирсэн билж байгаа юм? Нэр нь юу энэ компани? Туг Network гэж би чамд хэлж байсан те. Компани танилцуулахдаа Туг Network гэх компанид орж ирсэн. TB Dog. TB Dog ямар ямар контент хийдэг? Vlog. Prank хийж хийдэггүй бид нар. Тийм тий. Энэ чинь prank байхгүй. Энэ хичээл байгаа үстэй тий. За. Илүү ихийг үзэхийг хүсвэл TV Top-ийн YouTube channel-ыг subscribe дараарай. Танд баярлалаа. Йоо. Би жанхандаа юу ах мэдэхгүй байсан. Тэгээд л юм болсон доо.